Харам түргэ үзэгчдэй цэг үрд мэдээллийн хөтөлбөрийн яг маргаар гэн дугаар эхэлж байна. Өчигдөр гашуун сухад бомбд дээр сэлжигтэй гэж үтсэн 12 хүнээс дээж авсэрцгийг нь халдвар төвчин судлын үндэсний төвдөө шинжилж байгаа юм байна. За дотоодын ганц үйлдвэр өдөртөө 45 мянган амны хаалтыг үйлдвэрлэж байгаа гэсэн иргэдийн эрэлт хэрэгцээг гүйцэх байгаа юм аа. Өнөөдөр эрүүл мэндийн болондоо бид бага насны хүүхдийн дархлааны асуудлыг хөндөж байгаа. За нийслэлд хог дахин боловсруулах 32 үйлдвэр байдагсан тэдний 10 орчим нь тогтмол үйл ажиллагаа явуулдаг юм байна. Коронавирусын халдварын тохиолдол бүгд дараа нь хятад ард улсад 43 мянган, харин олон улсын хэмжээнд хэд нийт 450 гаруй бүртгэгдсэн. Үзэгч та бүхэн өнөөдрийн манай цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөс эдгээр болоод бусад мэдээний дэлгэрэнгүй хүлээ авч үзээрэй. За манай улсад коронавирусын халдварын тохиолдол хараахан бүртгэгдэж байгаа. Халдвар төвчин судлалын үндэсний төвд Ухаан хотоос ирсэн 31 оюутнаас гадна нэг иргэнийг тусгаарлаад байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нэмэлтээр олгож байгаа 3,000 онцлогоор энэ 7 хоногт ирнэ. Зингснээр шинэ төрлийн коронавирусын халдварыг илрүүлэх болоод мөн удирлын томуу болон уушгины хатлагаатай хүмүүст идэвхтэй хандалт шинжилгээ хийх боломж нэмэгдэх юм байна. Дэлхийн эрүүлмийн байгууллагаас коронавирусын халдвар дахлын хэмжээнд хүрэх өндөр эрсдэлтэй нөхцөлд амьдарч байна гэдгийг анхааруулж байна. Халдвартай нэг хүнээс 10 хүнд тарах эрсдэлтэй гэж үзсэн байна. Хамгийн сүүлийн судалгаагаар нууц үеийг 24 хоног байх магадaltaа гэдгийг судлаачд үзэж байна. Ер нь бол вирусын халдвар одоо 2-4 сар хугацаанд дэгдэлт болоод үргэлжилдэг. Одоо өмнөх туршлагаас харахад зарим орнуудад хүнээс хүнд одоо ямар тодорхой нэг их уурхайгүйгээр одоо хавтал болоогүй ийм хүмүүст бас халдвар тархаад халдвар батлагдаад байгаа нь хүн амын дунд одоо халдвар одоо бүрэн ингээд тархаад эхэлсэн биш үү гэсэн дохиог бас болгоомжлыг өгч байгаа. Гашуун сухад бомбд сэжигтэй 12 тохиолдол илэрсэн байна. Иргэдийн шинжилгээний сорилцыг халдвар төвчин судлалын үндэсний төвд хүргүүлжээ. Анхан шатны өрхийн эмчилгүүдийн эмч мэрэгчлэнүүдийг бэлэн байдлын үед авах арга хэмжээний чиглэл өгсөн байна. Өрх нэгжүүдээр дамжаад үзүүлээд явах үед нь бас шинж тэмдгийн сайн мэддэг байх хэрэгтэй клиникийн хувьд. Тэгээд шинжилгээ авах, дээж авах аргаа сайн мэдэх ёстой. Оруулахгүй тал дээр онцгой анхаарч одоо замыг хаасан ийм бодлого явуулж байна. Орж ирсэн тохиолдолд бол бид нар ажиллах нөөцийн хувьд бол байна. Хөлийн бомтоор нэвтрэх хөдөлгөөндөө хязгаарлалт хийснээс хойш 14 хоногийн хугацаа өнгөрч байна. Өчигдөр өглөөний 8 цагаас өнөөдрийн 11 цагийн хугацаанд улсын хил дээр нийт 634 зорчигч нэвтрүүлж орж иржээ. Засгийн газар улсын онцгой комиссын шийдвэрээр дотоодын иргэдийг бүгд найрамдахтай дараа улс руу зорчих хөдөлгөөнийг хязгаарлсан. Гэхдээ хагалгаанд орох зайлшгүй шаардлагатай тохиолдолд нэвтрүүлж байгаа гэлээ. Орсон тээврийн хэрэгслийн үед нийтдээ 371 тээврийн хэрэгсэл Монгол улсын хилээр нэвтэрсэн. За үүнээс 271 нүүрс тээврийн автомашин байна. За бусад төрлийн суудлын автомашин, за тэгээ зэсийн байжмал төмрийн өдр, за агаарын үлэг, галт зэрэг гээд бусад нь орж байгаа. За 400 хугацаанд өчигдрийн хугацаанд бүгдээр нь хятад ард улс руу Монгол улсын хилээр нийтдээ 351 тээврийн хэрэгсэл нэвтэрсэн. За үүнээс 248 нүүрс тээврийн автомашин байна. Зайлшгүй шаардлагагүй бол одоо бас аль болохоор эмнэлгийн одоо хяналтанд өөрөвлөвл эмнэлгийн одоо эмнэлэгт очиж үзүүлэх талаас нь бас бодлоцоорой. Яагаад гэвэл одоо хятадын эмнэлгүүд мань өөрөө ачаалттай байгаа тийм ээ. Тэр хүрээнд бол бас халдвар авах магадлал эрсдэл өндөр байгаа гэдгийг бас иргэдэд анхааруулсан зүйтэй байхаа гэж бодож байна. Эрүүл мэндийн яамнаас иргэдэд тайвшруулж болохгүй гэдгийг анхааруулсан. Бүгд найрамдах хятад ард улсад халдварын тархалт болон нас оролт өндөр хэвээр байгаа учраас амны хаалт гараа тогтмол угааж байхыг зөвлөж байна. Буянт хоо хилийн бомб дээр тавигдаж байгаа шаардлага болон нөхцөл байдлын талаар зочинтой инсайхан ярилцсан. Үзэгчдэд орой минь төргий цагийн үрдийн зочны цаг эхлэхэд бэлэн болсон. За өнөөдөр бид нөхцөл байдлаа холбоотой мэдээлэл хүргэн хэлийн бомбтуудад бас ямар үйл ажиллагаатай явж байгаа талаар мэдээлэл өгөхөөр зочны урьсан. Буян тухай бомбцох хэлийн мэрэгшлийн хяналтын улсын ахлах байцаагч жаргал студид ирсэн. Орой минь төргий. Орой минь. За тэгэхээр манай улс бол 26 бомбцтай. Өнөөдрийн байдлаар 11 нь ажиллаж байгаа. За хамгийн том бомб буян тухай дээр жишээлбэл яг зорчигчдоо агарын хүлгүүдэд яаж хүлээж авч ажиллаж байгаа вэ? Энэ талаар мэдээлэл эхлэе. Ер нь өнөөдрийн байдлаар 1-р сарын 7-ноос хойш баг миний санаж агаар хичнээн агарын хүлэг хүлээж авсан байна. За буян тухай бомбтоор 1 сарын 7-ноос хойш нийт 317 агарын хүлэг хүлээж авсан байна. За үүнээс голомттой бүсээс ирсэн 219 агарын хүлгийн 19,602 зорчигчоос эрүүл мэндийн тодорхойлт мэдүүлгийн хуудасаар
тодорхойлт авч тандалт судалгаа хийн ажиллаж байгаа юм байна. Энэ нэг зүйлийг тодорхойлъя. Голомттой бүсэс гэдгийг яаж тодорхойлж байгаа бол? За, голомттой бүсэс гэдэг нь бүгд найрамдах хятад ард улсаас буюу Бээжин Улаанбаатар, Хөх хот Улаанбаатар, Манжуур Улаанбаатар, Гонконг Улаанбаатар, Эрийн Улаанбаатар чиглэлийн онгоцнууд агаар хөлгөд орж байгаа. За, тэгэхээр эрүүл мэндийн асуумж тодорхойлтуудаа авч ийн. Яг 1-р сарын 7-наас хойш яг ажиллаж эхлэх буян тухай бомб төр жишээлбэл сэжигтэй тохиолдол одоо яг мэрэгжлийн байгууллагуудад шилжүүлсэн гэдэг юм уу, шалгаж нягтлахаар одоо шилжүүлсэн юм тохиолдлууд хід байна вэ? За, нийт 129 голомттой бүсэс ирсэн, 129 агарын хүлгийн 19206 зорчигчоос эрүүл мэндийн тодорхойлтын хуудас авсан байгаа. За, 19206 зорчигчоос хоёроос дээш шинж тэмдэг жагтлсан буюу халуунтай зорчигчдод нэмэлт тандалт судалгаа буян тухай бомбд төр хийгээд 66 зорчигчийг бол мэрэгжлийн байгууллагад хүлээлгэж өгсөн байгаа. Тэгэхээр яг 66 хүнийг буян тухай бомбтоор яг зорчиж ирээд одоо мэрэгжлийн байгууллагуудад илүү нягтлж шинжилсэн гэсэн. За, энэ хугацаанд яг эрүүл мэндийн асуумж, за, биеийн халууны хэмжих өөр бас ямар одоо асуумж шинжилгээндээ авчаа юм. За, голомттой бүсэс гадна бусад рейсийн онгоцнуудад бол бас термог зайнаас халуун хэмжигчээр биеийн халууны хэмжих, за, дээрэс нь ажиглалт хийх энэ хяналт шалгалтыг бол ерөөхдөө буян тухай бомбд төр бол чангатхан ажиллаж байгаа. За, 2 сарын 1-ээс хойш бол Азийн бүх рейсийн онгоцнуудаас бол онгоцны зорчигчдаас бол эрүүл мэндийн мэдүүлгийн хуудасаар асуумж судалгаа авч тандалт судалгаа хийж ажиллаж байгаа. А, одоо ингээд ер нь бол өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байна. За, өчигдөрөөс бол улсын онцгой комисс хуралдаад хэрвээ гэдэг одоо нөхцөлийн дор хэрвээ одоо халдвар жишээлбэл ороод ирэх юм бол гэдэг ч юм уу, тийм ээ, бүртгэгдвэл гэсэн юм байдал шилжиж ажиллаж эхэлж байна л да. Тэгэхээр танай хэлийн бамтар жишээлбэл хүн хүч нэмж байгаа, за, бас хэрэгтэй хэрэгсэл танай төхөөрөмжийг бэлтжиж байгаа гэдэг юм уу, ийм ажиллууд явагдаж байгаа болоо. За, ерөнхийдөө буян тухай бомбт бол байнгын бэлэн байдалд ажилладаг. А, за, 1 сарын 6-наас хойш 1 сарын 6-нд Монголд эрсдлийн үнэлгээ хийгээд дунд эрсдэлтэй үнэлгэснээс хойш бол ерөнхийдөө өндөржүүлсэн бэлэн байдалд бол ажиллаж эхэлсэн байгаа. За, тэгээд буян тухай бомбтод ажиллах хүн хүч, дээрэс нь эмнэлгийн хэрэгсэл, халдвар гүтгэлийн бодис, за, тэгээ маск, хамгаалалт ховц хэрэгслийн нөөцийг бол ерөнхийдөө хангаж ажиллаж байгаа. За, тэгэхээр одоо бол яг зорчиж байгаа гадагшаа төсөөлж явж байгаа зорчигчтой жишээлбэл энэ онцгой нөхцөл байдалд яаж хэрхэн анхаарах талаар зөвлөгөө мэдээллийг яаж өгч байна? За, ерөнхийдөө гарч байгаа чиглэлийн агарын хөлөгт болохоор промо сувгаар зөвлөмж мэдээллүүдийг бас өгж байгаа. Дээрэс нь боршуур, за, постэр маягаар ерөнхийдөө зөвлөмжүүдийг өгч ажиллаж байгаа. Дээрэс нь агарын хөлөгт нь бас зөвлөмж мэдээллийг бол ерөнхийдөө зарлах маягаар бас мэдээллүүдийг бол өгч ажиллаж байгаа. За, тэгэхээр яг гол зөвлөмжүүдэд бол хүрч байгаа сувгууд нь энэ байна. Тэгэхээр яг одоо чинь амны хаалт зүүх гэдэг шиг яг зорчигчтой жишээлбэл анхаарах гол одоо зүйл нь юу байна вэ? За, манайхас бол зорчигчтод бол ямар нэгэн шинж тэмдэг илэрх юм бол халдвар төвчин судлалын үндэсний төв рүү хандах. За, тэгээд 14 хоногийн хугацаанд гадны орноос ирсэн бол гэрээсээ гарахгүй байх гэсэн зөвлөмжүүдийг ерөөхдөө өгч байгаа. За, баярлалаа. Бидний ярилцлага цагийн төрөө дуусч байна. Урилга хүлээн авч ирсэн танд баярлалаа. За, баярлалаа. Өнөөдөр өнөөдөр цагийн үрдийн зочинтой нөхцөл байдлын, за, ялангуяа буян тухай хэлийн бомбтод бас яг энэ нөхцөл байдал хэрхэн ажиллаж байна вэ? Хичнээн агаарын хөлөө хүлээ авч ямар ямар үйл ажиллагаануудыг явуулж чадаад хандлтаа хийж байгаа талаар илүү тодорхой мэдээллийг үзэгчдэд хүргэлээ. За, манай улсад бол нийтдээ 26 хэлийн бомбтой. За, өнөөдрийн байдлаар 11 нь ажиллаж байгаа юм байна. Шинэ төрлийн коронавирусны халдвараас сэргийлэхийн тулд иргэд амны хаалт зайлшгүй зүүх шаардлагатайгаа гэвч олон нийт цуглардаг газарт амны хаалт зүүхгүй яваас хүмүүс байгаа. За, энэ нэг талаараа иргэдийн эрүүл мэндэд хэрхэн анхаарч байгаа хариуцлагатай холбоотой. За, мөн одоо амны хаалтны хэрэглээ болоод хөрөлцөөтэй холбоотой асуудлыг бид энэ удаа цагийн үр дэлбэртөө хөндөж байна. Олон нийтийн гудамж, зам талбай, хүн ихээр төвлөрдөг үйлчлэгээний газар, автобусны буудал гээд иргэдийн хөл хөдөлгөөн их байгаа газруудыг та харж байна. Иргэдийн талаас илүү нь амны хаалтгүй байна. Зарим хүн амны хаалт зүүлсэн ч ам хамраа бүрэн хаалгүй буруу зүүжээ. Амны хаалт ямар ч автихын сулдахгүй байгаа. Машинтай хүмүүс юу зарж ирсэн. Тэрнээс авсан. Тэрнээс би 150 авсан. Тэгэл тэрний гал эргэлч. Зүүж байгаа. Ер нь зүүж байгаа. Одоо яг зүгүүн. Зүүндээ. Танад ажилхгүй битэр
адилхан хэмээсээ ороод хагаал явчихлаа. Одоо ингээд ерөөсөө маск зүүсэн хаа. Хүүхдээ явж чинь бас л маскгүй. Энэ маск зүүх байгаа юмсыг одоо яах мэдэхгүй байна. Ухамсаргүй л байна, тийм ээ. Өөрсдийнханд бол өрөөлийг чохроогоод өөрсдөөгөө чохроогоод хэрэг алга байна шүү дээ. Шин төрлийн коронавирусын халдвар гарсан улс орон бүр амны хаалтны хомсдолд орсон. Гэвч байгаа боломжоор халдвараас сэргийлж зөвхөн амны хаалт зүүхээс гадна гартаа бэлийн өмсөн өөрийгөө хамгаалж байна. Манай улсад амны хаалт огт олдохгүй байгаа бус хүртээмж юм уу? Үнэн өссөн нь бодит үнэн. Ийм үед халдвараас сэргийлэх нь хувь хүний хандлагаас их хамаарч байгааг эмч мэрэгчлэнүүд хэлж байна. Нийгэмд яаж хандж байгаа тийм ээ, өөрөө одоо нийгэмд гараад халдвар хяналтаа хийхгүй, маска зүүхгүй тийм ээ, нус цэрэг ил хаягч гэдэг юм уу, ийм байдлаас бол шууд хувь хүнтэй маш хамааралтай учраас хувь хүн болгон өөрийнхөө одоо хувийн ариун цэврийг маш сайн сахихаас гадна тэгээд амьдралын зөв хийв эрүүл одоо хандлагыг бол өөрсөндөө хөвшүүлэх нь бол энэ өвчнөөс бол 100% өрчин сэргийлж чадна. Манай улсад нэг удаагийн амны хаалт үйлдвэрлэж байгаа ганц л үйлдвэр бий. Энэ үйлдвэр 24 цагийн турш тасралтгүй ажиллаж байна. Онцгой байдал үүсэн энэ үед 35-аас 45 мянган амны хаалт өдөртөө үйлдвэрлэж байна. За хамгийн гол нь одоо түүхийн эдийн хөдлөлт бас хүндрэлтэй нөхцөлөд үүссэн гэдгийг бол их сурвалжууд хэлж байна. Учир нь бүгд найрамдах Хятад ард улсаас түүхийн эдэд татдаг байсан. За тухайн улсад нөхцөлөд хүнд байгаа учраас за нааша бол бүтээгдэхүүнээ нийлүүлэх боломжгүй гэсэн тайлбарыг өгсөн байна. Хятадд үүссэн нөхцөл байдлаа холбоотой Хятадаас бол татаа авалт хийх боломжгүй болсон. Тэгээд саяхан ойрын хугацаанд бол бид нар бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирж байна. Тэгээд Солонгосоос оруулж ирэхдээ нөгөө түүхийн эдийн маань тасалдал үүсэх гээд байгаа учраас бид нэр ойрхон онгоцор тээвэрлж ирж байна л да. Өчигдөр бол Солонгосоос эхний маань түүхийд орж ирээд өнөөдөр бол үйлдвэрлэж ирээ явж байна. Шин төрлийн коронавирусын халдвараас сэргийлэх гол арга нь онц шаардлагагүй бол гэрээсээ гарахгүй байх. Олон нийтийн газраар явахдаа халдвараас сэргийлэн амны хаалт тогтмол зүүх шаардлагатай. Гэтэл манай улсад энэ өвчлөлд илрээгүй гэж иргэд тайвшран зах худалдааны төвөр амны хаалтгүй иргэд баярын бэлтгэл базааж байна. Хэрвээ шин төрлийн коронавирусын халдвар манай улсад бүртгэгдвэл иргэд нэг дор олноороо халдвар авах эрсдэл өндөр байгаа нь дээрх нөхцөл байдлаас харагдаж байна. Шин төрлийн коронавирусээс урдчилсан сэргийлэх ажлын хүрээнд олон нийтэд үйлчлдэг аж ахуйн нэгжүүдэд ариутгал халдвар гүйцэтгэлийг хийж байгаа. За энэ ажилд нийслэлийн төсөөс нийтдээ 108 сая төгрөгийг зарцуулахаар төлөвлөсөн. 3-р сарын 2-ны хүртэл нийтдээ 15,000 орчим аж ахуйн нэгжүүд хоёр удаагийн ариутгал халдвар гүйцэтгэлийг хийхээр боллоо. Ус түгэх газар, орон сууцны хогийн цэгүүд, дугуйт сурын газар, автобусны буудал, түргэн үйлчилгээний цэг зэрэг олон нийт хамгийн их цугладаг газруудад ариутгалыг үн төлбөргүйгээр хийж эхэллээ. Нийслэлийн хэмжээнд хоол хүнсний худалдаа эрхэлдэг 15,000 гаруй аж ахуй нэгж байна. Тодорхойлбол 1,200 гаруй түргэн үйлчилгээний цэг, 1,000 гаруй ус түгэх газар ажиллаж байна. Бидний ямар ч гэсэн одоо нэг удаа бол ингээд бүрэн одоо тэр заавар журмын дагуу бол халдвар гүйцэтгэлтэй хийж нэ. Бид эхлээ нэг хийчээд тэрийгээ цаашдынхаа одоо төлөв байдал, энэ өвчний шинэ тэмдэг тархалт энэсээ харжээ. Дахиад нэг 10-14 хоног дотор 2 хийе. Хэрвээ шаардтаа бол 2 ба түүнээс дээш хийе гэдэг энэ чиглэлээрээ бид нэрс энэ нөөц бодис за тэгээ зааварлах шаардлагатай юмнууд энэ бүгдөө бид нэл бэлдсэн. Ингээ эхнийх нь одоо бол нэлээ. Тусгай зөвшөөрлөлтөд 41 компани 100 гаруй ажилтан ариутгалын ажлыг хийж байна. Аж ахуйн нэгжүүд ариутгал хийхээс өмнө их цэвэрлэгээ хийсэн байх шаардлагатай юм байна. Энэ нийслэлийн нутгийн дэвсгэрт худалдаа үйлчилгээ, иргэдэд үйлчилгээ олноорт үйлчилж байгаа бүх байгууллага аж ахуйн нэгжүүд ариутгалыг хийх зайлшгүй шаардлагатай энэ цагт тийм. Дээрээс нь мэрэгжлийн байгууллагууд юу зөвлөж байна гэхээр та ариутгал хийхин тулд ариутгалыг үр дүнтэй байлгах үүдхэн тулд эхлээд их цэвэрлэгээ хийсэн байх хэрэгтэй байна гэж. Тэгэхээр юу гэдэг нь вэ? Байрны доторх тэр байгууллага доторх хан туур, бариул, тэгээ болон дохоо бүх юмний тоос шороо энд дуудсан янз бүрийн бохирдлыг бүгдийг нь арчиж цэвэрлсэн байх. А ийм орчинд ариутгал хийвэл илүү үр дүнтэй. Хлорсифт 17 буюу агаар тахны 80-90% устгах ариутгалын бодисыг хэрэглэх юм байна. Өрөөг ариутгахснаас хойш 30 минутын дараа агаар сайн сэлгэж чихтэй цэвэрлэгээ хийх хэрэгтэй гэдгийг мэрэгжлийн байгууллагаас хэлж байна. Хүмүүсийг бүгдийг нь гаргаад ил задгаан хүнсийг бүгдийг нь бүтэмжлүүлээд далд хийлгэж хагаад тэгээд энэ хийж байгаа бодис нь
халавь идэх төд, халавсав дарунтлог идэх бодсан, агавт манцав үсэгч нь болохов 0.2%, автомаксав хэгжжиг нь болохов 0.6% улсан лав цацагж байгаа. Энэ болохов агав улан бүх гадаргууд цацагж байгаа шүү. Олон нийтэд үйлчлэлдэг жижиг аж ахуй нэгжүүд дээрх үйлчлэгийг үнгүй үзүүлнэ. Харин томоохон үйлчлэгээний төвүүд болон албан байгууллагууд төлбөрийг нь төлөөд ариу толгой хэлэх боломжтой юм а. Мөн нийслэлээс орох болон гарах хөдөлгөөний тээврийн хэрэгсэл болон иргэний агарын тээвэр төмөр замын хөдөлгөөнд мөн ариутгалын ажлыг давхар хийж байна. Энд одоо нэгт бид хүний биеийн дархлааны системийн тухай сэдвийн хүрээнд зурглаар мэдээллийг бэлтгэж үзэгч та бүхэнд бас хүргэж байгаа. Өнөөдөр бид эрүүл мэндийн хам болонд хүүхдийн дархлааны системийн тухай энэ дархлаа хэрхэн яаж ажилладаг талаарх сэдвийг бас хөндөж үзүүлэх гэж байгаа. Эфирийн шууд студиуд сэтгүүлч Ган Эрдэнэ ажиллаж байна. Оройн мэндийн Ган Эрдэнэ. Баярлалаа Оройн мэндийн. Ер нь насан турш хүний дархлаа хүүхдийн дархлааны системийн ялгаа юу гэдэг юм бэ? Цаг өдрөөр өчигдөр бол дархлаа гэж юу вэ гэсэн ерөнхий сэдвийг үзэгчд маань үздсэн баг. Тэгэхээр хурдуулахгүйгээр шууд ярив. Хүүхдийн дархлаа бол нас туршид харьцуулахад илүү эмзэг байдаг гэж хэлж болно. Нас нэмэгдэх тусам одоо дархлааны систем бол тогтурж байна гэсэн. Тэгэхээр энэ бол графикаас илүү бас тодорхой харагдах байх тийм. За хамгийн эмзэг үе гэж байгаа. Энэ тэгээс 5 наснд. Харин дархлааж бол тогтох үе бол 5-аас 15 наснд бүрлддэг байна. За яагаад хамгийн эмзэг үеийг тэгээс 5 нас гэдэг юм бэ гэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан судалгаагаар энэ маань батлагдсан. За өөрөөр хэлэх юм бол яг энэ насны хүүхдүүд 1990 оноос 2018 оны хооронд 5.3 сая хүүхэд эндсэн байгаа даа. Энэ нь хамгийн голлох шалтгааны үе гэхэлэр төрөлхийн гажиг болоод суулгалт болон гидсний халдварт өвчнүүд. Тэгэхээр энэ юу хилээд байна гэхэлэр эцэг эхчүүд маань залуучууд маань ээж ав болоё гэж бодсон тэр үеэс эхлээд өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарах ёстой гэдгийг хэлж байгаа юм аа. Төрүүлэхдээ төлөвлөлттэй байгаад ялангуяа их хүн бол баг 2 жил шихаа бэлддэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүн ямар ч өвчнөгөө өөрөө бүхэл төрлийн өвчнүүдийг эмчлүүлдэг ялангуяа шүдний өвчин байвал тэрийг эмчлүүлэх нь байна. Тэгээ хоолоо өвддөг бол тэрийг эмчлүүлэх нь байна. Тэгээ зэрэг хүнд нөгөө нэг халдварын голомт байна гэдэг бол эргээл тэр хүүхдтэй тэрийг нөгөө дамжуулах. Өөрийнх нь бид ингээ өвчлүүлэхгүй байгаад ингээ байж болно тэр микроорганизм тий. Гэтэл өөрөөс нь гараад өрөөл бусдад ингээ очихороо илүүх хорож амьд өвч үүсгэх магадлал. Яг л тэр чинь харийн болоо авчиж байгаа юм. Эрүүл ээжэс эрүүл хүүхдэр нь тий. Гарсан эрүүл хүүхдээ яаж нөгөө нэг зөв нөгөө цог нөгөө өсгөлцөхөө гэдэгт мэрүүл өсгөлцөхөө гэдэг бол аавын үүрэг бол маш чухал аа. Яд чил аав гаднаас орж ирчээд гараа угаагаад хуцаас өлчөөд хүүхдэд ирдэг байх. Эцэгчүүд хүүхдийнхээ дархлааг дэмжиж гэвэл илүү эм витамин гэхээс илүү өөрсдөө амьдралын зөв хэм маягтай байх ёстой гэдгийг сайн хэлж байна. За мөн хүүхдийн эмчлэрийн зөвлөж байгаагаар гурванхан зүйлийг л ягштал биелүүлээд хүүхдэд анхаарч чаа гэж байгаа. Энийг хэлэх юм бол энэ бол өмнө гарсан судалгааны график байж тэ. За энэ нь бол яг юуг анхаарах ёстой вэ? Тэгэхээр эцэгчүүд маань хүүхдийнхээ нойр, хоол, хөдөлгөөнийг анхаарах ёстой. Тэгэхээр нойрны хувьд яах хэвээр вэ гэхээр хүүхдүүд маань 10 цаг гэхэд унтсан байх хэвээр байдаг юм байна. Тийм ингэж хангалттай нойроо авна гэсэн. За энэ дарагдаж байна те. За хоолоор бол уургаар баялаг хүнсийг хүүхдэд идэвлэе гэж байна. Тэр нь заавал мах гэлтгүйгээр шош бандуй, дүүпү өндөг зэргийг эмчнэр зөвлөж байна. За хөдөлгөөн хувьд яагаад хүүхд хөдөлгөөнтэй штэ гэдэг эцэгчүүд манд гайхаж магадгүй. Гэхдээ идэвхтэй хөдөлгөөн 30 минутаас 1 цагийн хооронд энэ нь зөвхөн энгийн жишээ юм дээс тоглоулах, спортоо хичээлүүлэх үнэг бол эмчнэр маань зөвлөж байгаа маа. Ер нь зарим хүмүүс ярьдаг шүү дээ. Багтаа бид нар ямар нэгэн нэмэлт амин дэм хэрглэж байгаагүй ч гэдэг юм уу тий. Тэгсэн хэрнээ ямар ч өвчин тусдаггүй байсан гэд. Тэгэхээр ер нь хүүхдээ өсөж төрнөж байгаа орчны нөлөөлөл хэрэг байдгийм бэ? Таны энэ асуултанд манай дараагийн экс оруулж яг хариулдах юм байна. Улаанбаатарт байгаа нөхцөлд бол нөгөө иргэн тойрных нь бактери бол нэгдүгээр тийм хотын орчинд өөр болсон. Тэрэн дотор манайхны экс үлдэх яриад байгаа агарын бохирдол, хөрсний бохирдлаас болоод тэгэхээр энэ иргэн тойронд байгаа бактерийн төрөл зүйл өөр болчихсон байдаг. Энэ дотор бас эмгэг төрүүлэх магадлал ихтэй ийм нэг юу байгаад. Хоёр дахь нь бол мэдээж хотын хүүхдэд бол тэр хөдөө орон нутгад өсөж байгаа байгалийн орчинд илүү ойрхон өсөж байгаа хүүхдүүдтэй бодох юм бол тэр агаар нь тийм ээ. За хүнснийх нь тэр шинэ сэргэг юм ч байдг юм уу? Энэ бүх юмнууд мэдээж өөрлөл байгаа л та. Тийм учраас
Улаанбаатар хотод өсч байгаа божиж байгаа энэ хүүхдүүд чиргэлжүүлэлтийн арга хэмжээ илүү их ажил багтай болоод энэ биш шүү чиргэлжүүлэлт. За зуны сарудад эцэгчүүд маань бол хүүхдээ хөдөө гаргаж агаарт одоо чиргэжүүлэх ёстой гэдгийг сая цогцсайхан доктор бол хэлж байна. За мөн товлолт вакцин заавал орох ёстой гэж байгаа. Энэ товлолт вакцинд орсноор хүүхэд 11 төрлийн аюултай халдвар төвчнөөс өөрийгөө одоо насан туршдаа сэргийлэх боломжтой болдгоо гэж хэлж байгаа юм. За мөн одоо дараагийн хүүхдийн дархлааг системдэг хамгийн системийг муутгадаг зүйл юу вэ нүг гэхээр шүдний өвчлөл. Өнөөдөр 12 нас хүртэлх хүүхдүүдийн 86% нь шүдний цоролтой байгаа. Энэ нь одоо өөрөө 200 гаруй өвчний үндсэн шалтгаан болдго юм байна. Хүүхдийн шүд цоорл ихтэй, өвчлөл ихтэй байгаа нь хүүхдийн биеийн өсөлт, хөгжил, дархлаа, оюун ухаан, сэтгэхүйд хүртэл нөлөөлдөг гэж үзэж байгаа. За, жишээлбэл одоо нэг 6 амны хүндэд те олон тооны шүд цоорлтой ийм өвчлөлттэй хүүхдүүд маань хоол идэхтэй юм уу? Хоолоо зажилж идэхгүй, тэрнээсээ болоод хоол тэжээл нь одоо нэг дандаа ам одоо зөөлөн чанарын юм сонгож иддэг. Эсвэл ерөөсөө хоолны дургүй хүүхдүүд байдаг шүү дээ. Тэгээд тэрнээсээ шалтгаалаад хүүхдүүд маань хэрэгтэй бид хэрэгтэй амин шим тэжээл, амин дэм, эрс бодис, минералуудаа авч чадхгүйгаас болоод хүүхдийн дархлаа тогтолцоонд их нөлөөлдөг. Амны хүндэд цоорлтой шүдтэй байна. За тэр нь бол нэл бактери нөгөө үр уурхай тий. Тэрнгээрээ нөгөө хоол тэжээлээ зажилж буталж идэнэ. Тэгэл нөгөө хоолт хүнсээ адилхан бохирдуулаад ходоод руугаа хийгээд байгаа хгүй юу. Инээсээ дамжраал нөгөө бактери маань гүйсэн булчирхаг өвдгөх, цаашлуулаад дотор эрхнүүдэд халдварлах, инээсээ болоод биеийн ерөнхий хөвчлөл гарах эрсдэлтэй байхгүй юу. Нэрээ хүүхдийн дархлааг дэмжихэд хамгийн чухал нь хөхөр холлох. Ялангуяа нэг ой хүртэл нь хүүхдийг хөхнөөс гаргаж огтхонч болохгүй гэдгийг эмч мэрэгчлэнүүд зөвлөж байна. Сэн үндэсний ээлгүй байдлын үзэл баримтлал 3-1-2 хил хязгаар нутаг дэвсрийн халдшгүй бүрэн бүтэн байдал 3-1-2-2 орон нутгийн хамгаалалтад тулгуурласан батлан хамгаалах зэвсэгт хүчний нэгдмэл тогтолцоог төлөвшүүлж зэвсэгт хүчний мэрэгжлийн чиг баримжаатай чадварлаг болгон хөгжүүлнэ. Улсын хилийн хамгаалалтад иргэдийн оролцоог нэмэгдүүлэх урамшуулах бодлого явуулна. 6 хүртэлх сая төгрөгийн тэтгэврийн зээлтэй ахмадуудын зээлийг төрөөс нэг удаага төлөх хууль хэрэгжиж эхэлсэн. За үүний их үсвэрийг салхитын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулаад бонд гаргаж шийдэхэр болсон. Эрдэнэс Монгол компани энэ сарда багтаад эрдэнэс бондоо гаргахаар ажиллаж байгаа юм байна. Энийг хэрэгжүүлэх одоо засгийн газрын чиглэлсэн 3 тогтоол, 1 тэмдэглэл өнгөрсөн 7 хоногийн засгийн газрын хуулиар гарсан. Үүний дагуу Эрдэнэс Монгол компани дууц хуралдаад бонд гаргах одоо одоо энэ процесс бол хэв явж байгаа. Одоо нөгөө 6 сая төгрөг хүртэл зээл нь хаагдах 222 мянган хүний асуудал энэ бас тустай. А нөгөө хэсэг нь болохоор нэг жилийн дараа мөнгөжих ёстой эрдэнэс бонд байгаа шүү дээ. 192 мянган хүн 1 сая төгрөгний 44 мянган хүн сая төгрөг хүртэлх зөрүүг нь олох ингээд 240 мянган хүний эрдэнэс бондыг бид биетээр нь хевлээд одоо хүмүүстэй хүргэж байна. Тарах ажлыг зохион байгуулах хэрэгтэй. Ийм хоёр ажил бол хугацааны хувьд бол маш ойрын хугацаанд шийдэгч. 2 сарын 15 гэдэг эрдэнэс бондын одоо гарах энэ шийдрүүд бол гарчих боломжтой байна гэж бид нар харж байна. Арилжааны 9 банк хөдөлж. Одоо нэг мөнгөний баяжмал одоо мөнгө олборлох ажлууд бол эхлээд явж байна. Улсын хэмжээнд жилд дунджаар 2 сая тонн дахвар хог хаягдал гарч байгаа. Гэвч манад хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэр хангалтгүй байгаа. За өнөөдөр нийслэлийн хэмжээнд энэ төрлийн үйлчилгээ эрхлэх зөвшөөрөлтөй үйлдвэрүүдийн 30% тогтмол үйл ажиллагаа явуулдаг. За учир нь үйлдвэрүүдэд санхүүгийн болоод бодлогын дэмжлэг дутагдaltaа байдаг байна. Эхлээд нэг жишээ төрдий. Судалгаагаар улсын хэмжээнд жилд 1 сая орчим хаягдал дугуй гардаг. 2008 онд хаягдал дугуй дахин боловсруулах үйлдвэр ашиглалтанд орсон байна. Үйлдвэр хаягдал дугуйг дахин боловсруулж эрзэн хавтан үйлдвэрлэдэг. Өнгөрсөн хугацаанд 8 сая дугуйг дахин боловсруулж сургалт зэрлийн тоглоомын талбайг тогтчулж өгчээ. Үйлдвэрлэлийн тогтмол явуулахад хамгийн чухал нь бодлогын дэмжлэг. Төр засаг бол энэ хаягдлынхаа хуулийг батлаж урмаа хэрэгжүүлчих юм бол бусад улс орны жишгээр
иймэрхүү хог хаягдтал үйлдвэрлэдэг, дахин боловсруулдаг үйлдвэрүүдэд анхаарат төрөөс татаас өгчих юм бол энэ үйлдвэр чинь аяндаа хөл дээрээ босоод ирнэ. Улаанбаатар хот маань өөрөө хоггүй болоод ирнэ. Улаанбаатар хотын хэмжээнд хог хаягдтал дахин боловсруулах нийт 32 үйлдвэр бий. Тэдний 10 орчим нь тогтмол ажиллаж байгаагийн шалтгаан нь санхүүжилт, компани менежментийн төлөвлөгөөнөөс шууд хамааралтай юм. Хог хаягдлыг дахин боловсруулах чадвал 70 тэрбум төгрөгийн эдийн засаг эргэлдэж байна гэсэн үг. 2 жилийн хугацаанд хятадын засгийн газар 25 нэвтрүүлэн хаягдлыг улс илэр орхиг хоригдсан байсан учраас манайхан гаргаж чадахгүйсэн. А урд нь зөвхөн хагас боловсруулаад хагас хэрчээд гаргад байсан бол хятадын тавьж байгаа стандарт өндөрсөд бүр ингэ утас болох хэмжээнд шаарлаг тавьсан. Нөгөө л англи ялгалтын асуудал нь тэл ингээд үг гэдэг болж байна. Жишээлбэл сайн засгийн компани хүчин чадал нь хоногтой 20 тонн хаягдл одоо хайц боловсруулах хүчин чадалт өнөөдөр 6-аас 7 тонныг боловсруулж байна. Ягаад гэвэл түүхэд байна. Салбар яамнаас хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэрлэлийг кадастрын зарчмаар байгуулах нь оновчтой гэж харж байна. Ингэж байж нэгдүгээр хог хаягдлаасаа сална, хоёрдугаарт эко бүтээгдэхүүний үйлдвэрлэл сайжирна, гуравдугаарт эдийн засгийн өрөгөөч нэмэгдэнэ. Хаягдлыг дугуй боловсруулах боломжтой бос хаягдлыг худалдаа авах, дахин боловсруулах. За хог хаягдлын менежментийг сайжруулах үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг зохион байгуулах, хоггүй цэвэрхэн Монгол аяныг ингээ байгаль орчны хамтаага хамтарч хийх гэх юм. Иймэрхүү төсөл хөтөлбөрүүд энэ жил бол хийгдэнэ. Тэгэхээр энэ төсөл хөтөлбөрүүд бол бүгд яг ха 2019 онд бас тодорхой хэмжээнд эхний судалгааны ажлууд нь хийгдсэн. Зарим төсөл хөтөлбөрүүд нь хэрэгжээд эхэлсэн. 100 гаруй мянган ширхэг дугуй худалдан авч тэр дугуйг одоо жижиглэж, эргүүлж, үйлдвэрлэлд оруулж ингэж цэцэрлэг сургууль болон тогтчлтын талбай нөө зөөлөн автангуудыг үйлдвэрлэж, цэцэрлэг сургуульд үн төлбөргүй энэ бүтээгдэхүүнүүдийг олгох зэрэг ажлууд ингээд хийгдсэн мөн. Манай улс нөгөө хөгжлийн бодлоготой хог хаягдлыг энэ онд 20%, 2030 он гэхэд 30% дахин боловсруулах гэсэн зорилтууд дэвшүүлсэн. Үүнд хүрэхийн тулд тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг хэрэгтэй байгаа нь дээрх нөхцөл байдлаас харагдаж байна. Мөн дотоодын үйлдвэрлүүдэд дэмжих бодлогын нэгдсэн зохицуулалт шаардлагатай байна. Байгаль орчны эсрэг гэмт хэрэг сүүлийн 5 жилийн хугацаанд 65% өссөн байна. Ховор хаан амтан, Хуйлбас арагнах, Уул уурхайн компаниуд байгаль орчныг сүйтгэж байгаа асуудлыг бууруулахар цагдаагийн байгууллага Монголын байгаль орчны иргэний зөвлөлтөд хамтран ажиллахаар болсон байна. Тухайлбал энэ сарын 9-нд иргэндээ ховор амтны жагсаалтанд орсон ойн булганы арьс 9, суусрын арьс 1 ширхгийг хуйлбасаар худалдан борлуулах гэж байсныг цагдаагийн албан хаагчид илрүүлжээ. Энэ мэд байгаль орчны эсрэг гэмт хэрэг гарах нь их байгааг тэд хэллээ. Ер нь хуйлбас ашиглалт малтал олборлт, хуйлбас антабар хуйлбас мод бэлтгэл асуудал дийлэнхэд үлдгэж байгаа. Бид нар одоо байгууллагад нэг цар орчмын хугацаанд бол одоо хуйлбас агнүрэн чиглэлээр 5 хэрэг илрүүлээд байна. Хуйлбас мод бэлтгэлийн чиглэлээр 4 компани үйл ажиллагаа тарсан зогсоогоод хэрэг мөдөн шалгах ажиллагаанууд нь явагдаж байна. Уул уурхай болон хүнд хөнгөн үйлдвэрийн үйл ажиллагаатай холбоотой хүний болон биологийн олон янз байдал төрөл зүйлийн эрүүл мэнд нийгэмд одоо нөлөөлж идэг ийм маш олон хохирлууд байдаг. Экологи эдийн засгийн маш их олон хохирлын үнэлгээ хийгдээ тохирол тогтоогдсон байдаг. Тэгээ энэ болгоныг даван туулахад зөвхөн одоо байгаль орчны яам, иргэний зөвлөл 2, иргэний нийгэм 2 хамтраад бас хүч дутах юм бол өмгөхсөх юм бол зөндөө байдаг. Экологийн цагдаагийн алба энэ онд шинээр байгуулагдсан алба хаагчид байгаль орчны эсрэг гэмт хэрэгтэй тэмцгэд иргэд олон нийтийн үнэн бодтой мэдээлэл чухал байгааг алба хаагчид хэлж өгсөн юм а. Онцгой эдлийн газар болоод ус цайгуур орчин шинжилгээний газраас иргэдэд гол мөрний мөсөн дээгүүр зорчихгүй байхыг анхааруулж байгаа. Учир нь сүүлийн үед мөс цөмөрч осолдсон тохиолдлуудаас гарсан. Тухайлбал энэ сарын 8-ны өдөр Хөвсгөл аймгийн Ханх сумаас Эрэнчин Лүмб сумын чиглэлд Хөвсгөл нуурыг гаталж байхдаа осолдсон тохиолдол гарсан юм а. Түүний дараа мөн Өвөрхангай аймгийн Хар хорын суманд Орхон голд суудлын машин одоо мөс цөмөрч осолдсон байна. За тухай бүрэн аймгуудын онцгой эдлийн албан хаагчид автомашинуудыг гаргасан байгаа. За ихэнх гол мөрөн одоо нуур битүү мөсөн бүрхүүлтэй болсон.
хэдий ч үсний зузаан харилцан адилгүй байгаа учраас мэргэжлийн байгууллагууд энэ анхааруулгыг өгч байна. Үйлчилгээний олон цаг төвлөрсөн урт цагааны барилга нурж эхэллээ. За барилга таацнасаа зарим хэсэгтээ нурж эхэлсэн байна. Тус барилга 1958 онд баригдсан. Газар хөдлөлтөнд тесэргүй барилгыг цаашид ашиглах боломжгүй гэдэг мэрэгжлийн байгууллагын дүгнэлт 2013 онд гарсан ч гэсэн асуудлыг одоо хэр шийдэж чадахгүй үдийг хүрсэн байна. Төм тужигнэж, бом божигнэж энд олон төрлийн үйлчилгээг хэрэгдэд үзүүлдэг. Олон хөлийн газар хэрнээ мөрдөгддөг стандарт энд бараг байдаггүй маа гэдгийг мэрэгжлийн байгууллагын дүгнэж байна. Барилга өөрөө өндөр настай, цэвэр бохрийн шугам сүлжээ, цахилгааны ил задгаа монтаж, өнөө маргаашгүй нур хаюлтай дээвэр дор иргэдэд үйлчилгээ үзүүлж байна. Газ, дэлбэрэг хаюлтай, бензин, шатах материал энэ бүх юм гээд нэг дурвж байна. Тийм учраас энэ зөвшөөрлөө ярал барилга чи гэдэг юм дүгнэлтээс Жишээ нь ойдлын энцэх таазан нурж эхэлсэн. Энэ байдлыг хориглож үйл ажиллагааг нь зогсоох мэрэгжлийн байгууллагын дүгнэлт шийдвэрийг хүргүүлдэгч хүлээж авдаггүй засвар тохиолдлыг шийдэггүй эрсдэлтэй нөхцөлд ажиллаж иргэдэд үйлчилсээр байгаамаа. Энэ нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар өмчийн ашиглалт удирдлагын газар мөн онцгой байдлын газараас удаа дараагийн шаардлага тавьдаг. Энэ ажлынхаа байрыг эрүүл стандартт нийцсэн байх шаардлагыг одоо төрөө сар хүртэл тавьсан. Одоо тэрэндээ шаардлагатай нийцүүлж энэ төрөөслөгч нар маань стандарт нийцсэн юм ажлын байрыг бий болгож чадахгүй өнөөдрийг хүрч байгаа. Тэгээ үйл ажиллагааг энэ зогсоо нөхөр олуулаа нийлж одоо өргөдөл гомдол гаргаж өмч хөрөнгөө маргаан үсгэж ингэж явж байгаа. Би энэ төрөөслөгчд энэ байрыг энэ хуучнаар нь энэ хിവэр нь байлгах хүсэл зориг эрмэлзэл бол байхгүй. Сайхан болох бүх эрмэлзэл бол бүх хүмүүст байгаа. Гэтэл энэ талар бол тодорхой хариу шийдвэр гаргахгүй байна. Зор цагааны энэ барилга 80000 орчим метр квадрат талбайг эзэлдэг. За энд химийн бод сольж өндөр градуст алт тайлуулдаг. Шатах тослох материал бензиныг шууд хэргэлдэг гэд давхар эрсдэл байгааг мэрэгжлийн байгууллагууд сануулсаар байна. За тиймээс урт цагаанд үйлчлэгээ үзүүлж ажиллаж байгаа газруудын үйл ажиллагааг нь эхний ээлжинд зогсоох шийдвэрийг нийслэлээс гаргаад байгаа юм а. 2019 онд улсын төсөс 6.5 тэрбум төгрөгийг орон сууцны дулаалханд зарцуулсан. Үүнд нийтдээ 24 барилга хамрагдаж, дулаан алдагдал 30% буурах тооцоолтыг гаргасан. Өнөөдрөөс эхлээд дулаалга хийлгэсэн дээрх орон сууцнуудад эрчим хүчний хэмнэлт хэмжих тоолуурыг бас байрлуулж эхэллээ. Нийтдээ 120 сая төгрөний өртөгтэй уг тоолуурыг байрласнараа хэдэн тонн усаар орон сууц халж байгааг наривчлан тооцоолон гаргах боломжтой болж байна. Тухайн орон сууцыг дулааснаар хэдийн хэмжээний дулааны эрчим хүч одоо хэмнэж байгаа. За үүнийгээ дагаад бид нар хэдийн хэмжээний хөлмжийн хийг бууруулж байгаа. За цаашид бид нар ингэн хэмнэлтээр одоо өснө нэмэгдэж байгаа хэрэглээ буюу шинэ орон сууцыг дулаалах боломжийг өрдүүлж байгаа. За бидний энэ суурилуулж байгаа энэ дулааны тоолвор бол одоо Герман улсад үйлдвэрлэгдсэн ийм Siemens одоо маркийн тоолвор байгаа. За энэ маань тоолврын онцлог маань юу гэхээр тухайн одоо минут, секунд, цаг, өдөр тутмын мэдээллүүдийг ингээд яг өөр төр архивлаад аваад үлдчихдэг. За нөгөө төлөвөөр бид нар энэ дулаалсан барилгын дулааны хэмжилтийг хийгээд дулаалаагүй барилга хэдийн хэмжилт гэсэн энэ хоёрын харьцуулсан том судалгааны төслийг бол хийж хэрэгжүүлэх одоо суур судалгаа болж байгаа юм. Ардчилсан намын удирдлагууд мэдэгдэл хийлээ. Өнгөрсөн оны 11-р сард ардчилсан намынхаа хятадын коммунист намтай уулзалт хийсэн. Энэ уулзалтаар ардчилсан намыг коммунист намаас сонгуулийн мөнгө хандив авсан гэж сошиал орчинд мэдээллийг тархасан байна. За уг мэдээллийг орон дэсгүй худал гүтгэлгээ гэж ардчилсан намаас мэдээллээ. Дараагийн мэдээг хэлцүүлье. 1982 оноос хойш засвар үйлчилгээ хийгээгүй байсан хавдар судлалын үндэсний төвийн хүлээлгийн танхимыг шинчилж өнөөдөр нийлээ. Зингснэрийн хүлээлгийн танхим анх шатны бүхэл төрлийн үйлчилгээг нэг дор үзүүлэх боломжтой болж байна.
Хүлээлгийн танхимыг эрүүл мэндийн яамны 180 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар шинжилжээ. Тухайлбал хөгжлийн бэрхшээлтэй иргэн жирэмсэн эхчүүдэд зориулж дараалалд зогсохгүй үйлчлүүлэх шин цонх нээсэн байна. Мөн цаг авах бүртгэлтэй холбоотой бүх үйлчилгээг нэг давхарт төвлөрүүлжээ. Эрүүл мэндийн салбарт бас энэ хавдрын өвчлөлийг бууруулахад хамгийн гол зорилго бол эрт илрүүлэг. Хавдрын өвчлөлийг одоо хэдийчнээ эрт илрүүлнэ. Хавдрын өвчлөл одоо эдгэх магадлал төдийчнээ сайн байдаг. Тэгэхээр бас одоо иргэд маань одоо өрх сумын эмнэлэг нэгдсэн эмнэлгүүдээр эрт илрүүлэг явагдаж байгаа. Тэндээ очиад бас эрт илрүүлэгтээ хамрагдараа гэдгийг бас хэлмээр байна. Нэг дор бүгнэрчсэн хэд хэд урсгалыг солиод зарим шинжилгээг нь өөр газар хийсэн байгаа. Тийм учраас энд бол цөөн хүн одоо гэдэг юм уу одоо бидний харалт бол цөөн хүн шүү дээ. Цөөн хүн одоо бол та бүхэн ямар их байгааг харж байна. Эдгээр нь бидний хувьд бол цөөн хүн байгаа. Тэгэхээр энэ цөөн хүн үүсгэх юм боломжийг яаж чинь хоёрдугаар урсгалын зүй учраас одоо шахцуудаа давхардал үүсэхгүй тийм боломжийг гаргаж өгч байгаа юм. Ер нь бол гэрэл гээгээтэй болсон байх та бүхэн харж байгаа. Орж ирж байгаа хүн сэтгэл санаа бол арай л өөдрөг байх байх гэж бид бодож байгаа. Яагаад одоо манай хань өдөө одоодны хаалганд дараа 7 сараас хойш хавдар судлалын төр үйлчлүүлж байгаа. Тэгээ сая 3 сар болчиход эргээд ирсэн. Энэ хугацаанд 90 сая 2 хоноод эмэлгээрээ дахиад явж байна. Өмнөх байдлаас л харьцангуй арай нэг ойчрын дараал нь бас их зэгсдэй болоод харьцангуй ачаал нь арай багцсан юм уу да гэж миний бодлоор бол батж байна. Цонхоо 10 цонхоо мохтой болсон. Ер нь үйлчлэл нэлээд шорхоо болсон тийм. Ер нь гэхдээ хавдрын өвчт аюу их багш шиг байна шүү дээ. Чинь байнгын үнэтэй пиг өдөртөө 44-30 хүртэл нэг ажиллаад энийгээр ооч дугаар аваа явуулдаг юм шиг үлээ. Тийм үлээ. Одоо бидний хувьд бол яг нэг ооч юу дугаар таатад болсон байна. Хавдар судлалын үндэсний төвд 2019 онд 10,000 гаруй хүн хэвтэн эмчилүүлж 30,000 гаруй хүн хавдрын мэс засал хийлгэсэн байна. Улсдаа ганц тус эмнэлэгт мэс заслын тусгай зориулалтын өрөө дутагдaltaй байгааг салбарынхан хэлж байна. Тэнгэрт үйлчлээд мэс засалд орохын тулд одоо зарим тохиолдолд бол нэг сар хэртээ бас хүлээж байна. Хүлээгдэл өндөр байна. Энэ маань юу гэсэн үг вэ гэвэл бидэрт одоо мэс засал хийх одоо тусгай зориулалтын өрөө мэс заслын блок үнэхээр дутагдaltaй байна. Хавдрын үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Дээрээс нь сая нэмээд элэг шилжүүлэн сулхтай холбоотой 2 мэс заслын өрөө нэмээд одоо нийтээ яг 6 мэс заслын орн дээр мэс заслын өрөөнд үйл ажиллагаагаа явуулж байгаа боловч энэ маань ерөөсө хүлээгдэл нөлөөлөхгүй байна. Хавдар судлалын үндэсний төвийн хүлээлгийн танхимаар өдөрт 1000 орчим хүн үйлчлүүлдэг. Тус эмнэлэгт хандах иргэдийн тоо жил ирэх бүрт нэмэгдэж байгаа тул үйлчилгээний хүртээмжийг сайжруулах чиглэлд хийх шаардлагатай олон ажил хүлээж байгааг эмнэлгийнхэн мэдээлж байна. Зөвөр төлбөр олон улсын үйл амьдралын мэдээлэлээр үргэлжилж байна. За эфир студиуд гадаад мэдээний орчуулагч шир доктор Арим Чмиг ажиллаж байна. Арим Чмиг, Арим Чмиг. Арим Чмиг. Өнөөдөр дэлхийн нийтийн анхааралд ямар мэдээллүүд байна? Коронавирустай холбоотой Хятадын засгийн газраас бас коронавирусын эсрэг авч байгаа арга хэмжээг олон улсын хувьд маш их анхаарч ажиглаж байна. Ингээд коронавирустай холбоотой мэдээгээр гадаад мэдээг эхлүүлээ. За бүгд найрамд Хятад улсын эрх баригчдын мэдээлснээр бол өчигдөр тус улсад коронавирусын халдвараар 108 хүн нас барсан нь өнгөрсөн оны 12 дугаар сард анх одоо шин төрлийн коронавирус бүртгэгдснээс хойших хамгийн өндөр үзүүлэлт боллоо гэдэг энэ мэдээллийг өглөө. За шин төрлийн коронавирусын уушигны хатгаалгаагаар нас барсан хүний тоо өнөөдрийн үдээс хойшийн байдлаар 1017, за халдвар авсан хүний тоо 43027, сэжигтэй 21675, эдгэрсэн 3998 хүн бүртгэгдчихэ. Харин олон улсын түвшинд бол нийтдээ 458 та халдварт тохиолдол илэрсэн байна. Хятадын эрүүл мэндийн үндэсний хороо өнөөдөр өгсөн мэдээллээр Хятад улс даяар хилийн шалган нэвтрүүлэх бүх нэгж зорчигчдийн биеийн халууныг хэмжих, халдвар авсан эсхийг шалгаж оруулах, ингэхдээ түргэн шуурхай үйлчилж зорчих урсгалыг нэмэгдүүлж байна. За ойрын хэдэн 7 өнөخت Хятад улс даяар 160 сая хүн цагаан сарын амралтаас буцах төлөвтэй байна. Мөн эмнэлгийн эм хангамжийг нэмэгдүүлэх иргэдийн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний хангалтыг тогтвортой барих чиглэлд бүх хүчээ дайчилж байгаагийн зэрэгцээ хяналт урдчлан сэргийлэх арга хэмжээг сулруулахгүйгээр бизнесийн үйл ажиллагааг сэргээхэд төв засгийн газар нь дэмжлэг үзүүлж байна. Бүгд найрамд Хятад улсын дарга Ши Жинпин өчигдөр Бээжин хотын нэгэн эмнэлгээр зочилж коронавирусээс урдчлан сэргийлэх одоо хяналт тандалтын үйл ажиллагаатай танилцсаж засгийн газрын үйл ажиллагаа зорилтоо танилцуулсан. Тэрээр Хятадын засгийн газар вирусын тархалтыг зогсоох арга хэмжээг сулруулахгүй эдийн засгт үзүүлэх нөлөөллийг аль болох одоо бууруулах бодлого баримтлаж байгааг мэдгдсэн. За коронавирусын тархалтаас үүдэж эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийн тухайд
хятадын дараг бас өргөн цар хүрээнд сул зогсолт хийж болохгүй. А засгийн газар нь бизнес ажилтгуулыг хэвийн горимд оруулахад бас эдийн засгийн хувьд дэмжлэг үзүүлнэ. Ялангуяа хөл хорионд хамгийн их хохирч байгаа компани аж ахуй нэгжүүдэд шаардлагатай санхүүгийн тусламжийг үзүүлж ажиллаж байна. За хятадын Бээжин, Шанхай зэрэг олон одоо том хотуудад бизнес ажилтгуулийн хагас сар шахам үргэлжилсэн урт амралтаа дуусгаад үйл ажиллагаагаа өчтөрөөс сэргээсэн байгаа. За гэхдээ үйлдвэр компани аж ахуй нэгжүүдийн ажилчид бүрэн бүрэлдэхүүнээрээ цуглараагүй, зарим байгууллагууд ажилчдаа гэрээсээ ажиллаа хийх нөхцөл боломжоор хангаж байна. За энэ одоо хүчин чармайлтыг бол төв засгийн газар дэмжиж ажиллаж байгаа гэдэг юм байр суурь илэрхийллээ. За олон улсын түвшинд бол дэлхийн 24 улсад 450 гаруй халдвар авснаар нотлогдсон. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага эмчнэр бас хятадад ирж коронавирусын тархалтыг зогсоох чиглэлд хятадын эмч мэрэгчлүүдтэй хамтран ажиллаж бас зөвлөгөө өгч ажиллаж байна. За хятадын хөдөө аж ахуй яамны мэдээлснээр хятадын Сичуан мужийн баруун өмнөд бүсийн дахианы нэгэн аж ахуйд бас H5N6 шувууны том үлэрч одоогоор тус аж ахуйн 2500 гаруй дахианы 1840-ийг нь устгалд оруулж тус бүсэд ариутгал хийсэн байна. Бүгд найрамдах Солонгос улсын эрүүл мэндийн яам шин төрлийн коронавирусын тархалтаас үрдчлэн сэргийлгүүднээс иргэдээ Азийн зарим улс орнуудад аялахгүй байхыг зөвлөж байна. Тус улсын эрүүл мэндийн яамны өнөөдөр гаргасан зөвлөмжөд Япон, Сингапур, Тайланд, Вьетнам, Малайз, мөн одоо Тайван арал зэрэг улс орон газар нутгаар аялахаар төлөвлөсөн бол энэ төлөвлөгөөгөө эргэж харахыг уриаллаа. Өнөөдрийн байдлаар өмнөд Солонгос улсад коронавирусын халдвар авсан 27 тохиолдол бүртгэгдсэн байна. Мөн өмнөд Солонгосын засгийн газар иргэдээ хятадын их газрын хүбээ мужаас аль болох эрт гарах, хятадын альч муж хот руу аялахаа түр хүлээзнэхийг уриалж байна. Коронавирусын голомтод бүс хятадын хүбээ мужийн Ухаан хотод вирусын халдвар авсан тохиолдол нэмэгдсээр байгаа нь зарим улс орнуудыг бас түгшээж байна. За олон улсын түвшинд дэлхийн одоо 27 улс газар нутагт 450 гаруй халдвар авснаа нотлогдсон. Япон улсад гэхэд 161 тохиолдол бүртгэгдсэний 135 нь Йокохама боомтод хөл хорионд орсон аяллийн ус онгоцны зорчигчдоос илэрсэн байнамаа. Мөн засгийн газрын чартер нислэгээр хятадаас ирсэн зорчигчдийн 10-аас нь одоо вирусын халдвар илэрсэн. Тэднээс гадна одоо жуулчд, иргэд гээд нийтдээ 16 хүнээс коронавирус илэрчээ. За одоогоор коронавирусын халдвар тохиолдол Сингапурт 45, Хятадын засаг захиргааны онцгой бүс Хонконгод 42, Тайландд 32, Өмнөд Солонгост 27, Тайван арал, Малайз улсад тус тус 18, Австралд 15, Герман, Вьетнамд тус бүр 14, Америкийн нэгдсэн улсад 12, Францад 11, Британд 8, Арабын нэгдсэн Эмиртэд 7, Канад улсад 5, Энэтхэг, Филиппин, Италид тус бүр 3, Оросын холбооны улс Испанд тус бүр 2, Балаб, Камбож, Шри-Ланка, Финлянд, Швед, Бельгид тус бүр 1-1 тохиолдол илэрсэн байна. Филиппинд 1 хүн насварсан мэдээ байгаа. За зарим улс орнууд хилийн түр хориг тогтоож хятад улсад аялсан болоод хятад улсын иргэдийг хилээрээ нэвтрүүлэхгүй хүл хорой тогтоох зэрэг олон талын шийдвэрийг гаргаж байна. Тухайлбал Америкийн нэгдсэн улс хятад улсад сүүлийн 14 хоног зорчсон иргэдэд хилийн хориг тавихаар өнгөрсөн 7 хоногт шийдвэрлсэн. Мөн одоо олон улсын авиакомпаниуд ч гэсэн одоо хятад чиглэлийн зарим нислэгээ цуцлаж вирусын тархалт саартал нислэгээ сэргээхгүй байхаар арга хэмжээ авч байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ирэх 10 дугаар сард эхлэх 2021 оны санхүүгийн жилийн төсвийн төлөвлөгөө өчигдөр танилцууллаа. За уг төсвийн тухай саналд Төрийн департаментийн зардлыг танах, гадаад улс орнуудад үзүүлэх тусламжийн хэмжээг бууруулах, харин батлан хамгаалах салбарын төсвийг 1.3 хувиар нэмэгдүүлж 740 тэрбум Америк доллар байхаар тусгасан байна. Үндсэндээ Трамп ерөнхийлөгч улсын төсвийн тэнцвэрийг барих үүднээс зарим хөтөлбөрт оруулдаг одоо төсвийг их хэмжээгээр танах саналыг гаргаж байна. Гэхдээ цагаан ордны энэ саналыг Америкийн нэгдсэн улсын Конгресс дэмжихгүй болов уу гэж ажиглагчид харж байгаа. Төрийн департаментийн мэдээлснээр ерөнхийлөгч Дональд Трамп 2021 оны санхүүгийн жилийн төсөвт Төрийн департамент Америкийн нэгдсэн улсын Олон улсын хөгжлийн агентлагт нийт 41 тэрбум долларын төсөв тусгах санал оруулж байна. Энэ нь өмнөх оны төсвөөс 20% буруулсан үзүүлэлт болох юм байна. За арчилсан намынхан Трамп ерөнхийлөгчийн төсвийн төслийг дэмжихгүй гэдгийг аль хэдийн мэдгдсэн учраас энэ санал батлагдахгүй байх магадлал өндөр байна. За өнгөрсөн 3 жилийн хугацаанд Конгресс Трампын засаг захиргаанаас санал оруулсан дүнгээс илүү өндөр дүнтэй төсвийг Төрийн департамент болоод гадаад тусламжид оруулахаар хуйчилж өгсөн байдаг юм байна. За цагаан ордны хувьд бол эдийн засгийн тогтвортой өсөлт төсвийн алдагдлыг бууруулж 2035 он гэхэд төсвийн тэнцвэртэй байдлыг хангахад хүргэнэ гэж үзэж байна. Харин батлан хамгаалах салбарын төсвийг цөмийн зэвсэг болоод цөмийн зэвсгийн судалгааны чиглэлд нэмэгдүүлэхээр тусгаж өгчээ. Трамп ерөнхийлөгч батлан хамгаалах салбарт 740
тэрбум долларын төсөв оруулахаар тусгасны баггүй хувийг цөмийн зэвсэг болоод энэ чиглэлийн судалгааг үргэлжлүүлэхэд зарцуулах саналтай байгаагаа онцолсон байна. За ерөнхийлөгчийн засаг захиргаанаас боловсруулсан төсвийн төсөл нь засаг захиргааны баримтлаж байгаа тэргүүлэх чиглэлүүдийг тусгаж конгресс дэлгэдэг ийм хүсэлт. За харин одоо конгрессийн хоёр танхим засаг захиргааны зарлыг боловсруулж хууль болгон баталдаг. За улсын төсвийн тухай хуульд ерөнхийлөгч одоо хамгийн сүүлд гарын үсэг зурснаар уг одоо төсвийн тухай хууль бол баталгаажтдаг юм аа. Сир улсын баруун хойд бүс нутгийн Идлиб мужид Сирийн айрын болоо Туркийн цэргийн хооронд гал солилцож нөхцөл байдал төвшүүртэй болж ирж байна. За Сирийн армийн артиллерийн цохилтонд Туркийн армийн 5 албахагч амь өгдөж мөн тооны цэрэг шахацсан. Үүний хариуд Туркийн арми хариу одоо гал нээсэн гэж тус улсын батлан хамгаалах яамнаас мэдээлж байна. Сирийн арми Идлиб мужийн стратегийн чухал байршилтай Саракеп хотод хяналтаа тогтоосон. Харин Турк улс тус бүсэд хуурай замын олон мянган зэрэг байлдааны олон зуун танк техникээ оруулаад байна. Сирийн арми сөрөг хүчнийхний хяналтанд байгаа Идлиб мужийн Тафтанац агаарын цэргийн бааз дах Туркийн хяналтын цэгүүдэд өчигдөр их буугаар цохилт өгсөн байна. За Оросын албаны улсын агаарын цэргийн хүчний хамгаалалтанд дор Сирийн арми өнгөрсөн оны 12 дугаар сараас хойш одоо Идлиб мужийн хот тосгодуудыг хяналтандаа авч байна. Энэ одоо байлдааны ажиллагааны улмаас 12 дугаар сараас хойш тус мужаас 700 гаруй мянган хүн одоо дөрвсөн гэж нэгц үндэсний байгууллагаас мэдээлж байгаа юм аа. Харин Сирийн сөрөг хүчнийг дэмждэг Турк улс Идлиб мужинд байгаа хяналтын 12 цагийн эргэн тойрноос 2 дугаар сарын сүүл гэхэд гэ одоо эргүүлж татахыг Сирийн засгийн газраас одоо хүссэж анхааруулга өгсөн. За Турк улс Орос, Ирантай хийсэн 2017 оны тохиролцооны дагуу Сирийн Идлиб мужид хяналтын цэгүүд байгуулсан юм байна. Иймд одоо энэ ашиг сонирхлоо хамгаалах зорилгоор Турк улс Сирийн Идлиб рүү одоо хуурай замын олон мянган зэрэг байлдааны одоо олон зуун техник зэвсгээ оруулсан гэдэг тайлбар өгч байгаа. За Туркийн батлан хамгаалах яам Идлиб мужид Сирийн арми манай одоо ашиг сонирхол талдаж байгаа учраас одоо бид тус мужид зэвсэгт тэмцэл бий болохоос сэргийлэх хилийн аюулгүй байдлаа хангах дөрвөсдийн урсгалыг зогсоох зорилгоор цэрэг техникээ татж байна гэдэг тайлбарыг бас хийж байна. За Сирийн арми хоёр гол хурдны замын огтлолцол хэсэгт одоо оршдог Серекап хотыг хяналтандаа авч тус бүсийг чөлөөлөх ажиллагааг цаашид үргэлжлүүлнэ гэдгээ мэдгдээд байна. Үүний зэрэгцээ Сирийн арми одоо газар нутагт нь Турк улс цэргээ оруулсан нь бол хууль бус үйл ажиллагаа гэж эсэргүүцсэн байр сууриа илэрхийлжээ. Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яам бүгд найрамд Катард улсын ардын чөлөөлөх армийн 4 албахагчийг хакер ажиллагаа явуулсан үндсэлээр буруутгаж байна. Америкийн нэгдсэн улсын хууль зүйн сайд бөгөөд ерөнхий прокурор Уильям Бар хятадын ардын чөлөөлөх армийн 4 албахагчид Америкийн 150 сая хүний хувийн мэдээллийг хулгайлсан хэрэгт буруутгаж байгааг өчигдөр аль ёсоор зарлалаа. Хятадын ардын чөлөөлөх армийн харьяа 54-р судалгааны хүрээлэнгийн тэдгээр албахагч Америкийн нэгдсэн улсын зээлийн мэдээллийн EQ Fax агентлагийн компьютерийн системд нэвтэрч 150 сая Америк хүний нэр, төрсөн он сар зэрэг хувийн мэдээллийг хакерцсан гэж Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яам дүгнэлт гаргасан байна. Тус агентлагийн серверт 820 сая үйлчлүүлэгч, бизнесийн 91 сая байгууллагын мэдээлэл хадгалагдсан байна. 2017 онд алдагдсан тэдгээр мэдээлэлд Британи, Канадын иргэдийн мэдээлэлч мөн багтсан юм байна. Америкийн нэгдсэн улсын хууль зүйн сайд бөгөөд ерөнхий прокурор Уильям Бар энэхүү одоо хакер ажиллагааг түүхэнд байгаагүй хамгийн том хакер ажиллагаа байсан гэж тодорхойлж байна. За хятад улс эдгээр мэдээллийг олж авснаараа эдийн засгийн үр ашиг олж авч байна. Өөрөөр хэлбэл хакердж авсан мэдээлэл одоо хятадын хиймэл оюун ухааныг хөгжүүлэхэд маш чухал хүчин зүйл болж байна гэж Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа үзэж байгаа юм байна. Ингээд холбооны мөрдөх товчоо хятадын армийн 4 албахагчийг эрен сурвалжилж эхэлжээ. Одоогоор Америкийн нэгдсэн улсын сэжиглэж байгаа хятадын армийн одоо 4 албахагчийн хаан байгаа нь тодорхойгүй. А гэхдээ Америкийн нэгдсэн улс тэднийг эх орондоо байгаа гэж тооцож байгаа юм байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Баярлалаа Аримчмгэ. Одоо спортын үйл амьдралын мэдээлэлээс танилцуулахаар студид бачрал ажиллаж нөрийн мэдрэг бачрлаа. Арам мэдвшүүлээ. Спортын мэдээгээ танилцуулъя. Олон улсын туйз зүр сэлэмний холбооны ерөнхийлөгч Орсын холбооны улсын иргэн Алишер Усманов Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг шинжлэх ухаан боловсрол соёл урлаг зэрэг нийгмийн олон талыг хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс ажил мэргэжил
яс ухса үл харгалдсан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхтэн хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого төсвийн дэмжлэг радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгэний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчлэгэний хөлсөөр бүрдүүлдэг. Би радио телевизийн хураамжаар цагтан тулж үндэсний олон нийтийн радио телевизийн дэмжлэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчд тэнцвэртэй мэдээлэл түгээхтэн улс төр бизнесийн бүлгэлээс хараат усаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдгоо. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчлэгний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлэн авах нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлэн авагч телевизор тус өрөөр тооцоног дуулна. Энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналын хянан үндэсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтд орно үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг олон ургуулж үзлийг дээдлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх соёл шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүргэн сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөгөн нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадны ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж хүнийгч хаалт хашил тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түүгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан заажээ. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож улс үндэсний эрх ашигыг энэ тэргүүн 50 ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл улс төр бизнес эдийн засгийн бүлгэлээс ангид олон нийтэд үйлчилж олон нийтийн өмнө хариуцлага хүлээж хяналтд орно үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийх эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээ мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуульд олон нийтийн радио телевиз нь улс төр эдийн засаг шинжил ухаан боловсрал соёл урлаг спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр төвшөнд бэлтгэж нийтийн хүртээл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэ хүүргэн биелүүлэх үүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчмын хөгжил дэвшилтэд хөл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж иргэд хувь хүмүүст хүмүүнлэг ардчилсан үзлийг дэлгэрүүлэн эх орон орон бахархах сэтгэлийг төлөвшүүлэн шинжлэх ухаанч мэдлэг боловсролыг дээдлдэг ёс суртахуунтай ирээдүйн хойчийг бий болгоход хувь нэмэр оруулах нэвтрүүлэг хөтөлбөрүүдийг бэлтгэн хүргэдэг. Дэлхийн дэхний улс төр нийгэм соёлын мэдээллийг олон ургалж ихсруулжаас хүргэхин зэрэгцээ Монгол улс олон улсад таниулан сурталчлах ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Үндэсний цөөнх эмэгтэйчүүд хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн байдлаар ялгуурлахгүйгээр
мэдээллийг тэнцвэртэй хүрэх нь бидний эрхэм дээдлэх ёс зүй билээ. Олон нийтийн радио телевизийн хөтөлбөрийн бодлого хуульд нийцэж байгаа хэсэгт олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл хяналт тавьдаг. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Агарын цэнхэр долгионоор радиогийн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилийн үдэж, айл бүрийн хоймөрт цэнхэр дэлгэц залраад 50 жилийн ардан өрхөж, эдүүгээ цагт ирэхэд мэдээллийн хурд, химжээ, далайц, асар ихээр нэмэгдэж, эрэгд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоолой баяр суурийн чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүх нийтийн ашиг сонирхол хэрэгцээ шаардлага нийцгүйц мэдээ мэдээллийг тэнцвэртэйгээр түгээдэг, хуулиар тогтоосон эрх үүргийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн радио телевизийг байгуулсан. Хууль зааснаар олон нийтийн радио телевиз нь юуны төрөнд бодит мэдээллийг олж авах иргэний эрхийг хэрэгжүүлэх үүргийг эрхэм дээд зорилгоон болгодог. Иргэдийн бодит мэдээлэл олж авах эрхийг хэрэгжүүлэхин тулд олон ургалч үзэл ил тод байдлыг эрхэмлэн аж ахуй нэгж байгууллага албан тушаалтан ховхон улс төрийн намын эрх ашигыг бус нийт үндэсний эрх ашигыг дээдлэн ажиллах үндсэн зарчмыг баримтлан ажилладаг. Олон нийтийн радио телевизийг олон нийтийн хяналтын системтэй байхаар хуульчилсан. Энэ үүргийг радио телевизийн үндэсний зөвлөл хэрэгжүүлдэг. Хараат бус байдлыг баталгаатай болгох үүднээс олон нийтийн радио телевизийг хэд хэдэн эх үүсвэрээ санхүүжэхээр хуульчилсан. Үүнд хязгаарлсан хэмжээний зар сурталчилгааны орлого, улсын төсвийн дэмжлэг, радио телевизийн үйлчлэгэн хураамжгэлсэн 3 эх үүсвэрийг зааж байна. Эдгээрээс иргэдийн төлдөг үйлчлэгэн хураамж голлох санхүүжилтийг бүрдүүлэх ёстой. Олон нийтийн радио телевиз нь гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналт дорн үндэсний эрх ашигыг хэмжээний цас цаашдаа ихэнх нутгаар цас орж цасан шуурх шуурч хөтлөхийг бас онцгойлон анхааруулж байгаа. 12-нд баруун болоод төвийн аймагуудын нутгаар, за зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 13-нд баруун аймагуудын нутгаар, өмнөд хэсгээр нь за төв болоод говь зүүн аймагуудын ихэнх нутгаар, харин 14-нд нутгийн өмнөд хэсгээр цас орж цасан шуурх шуурх нэ. Салхи 12-наас 13-нд ихэнх нутгаар, 14-нд говь талын нутгаар секундэд 13-аас 15 метр хүрч ширүүсэг төлөвтэй байгаа. 12-нд нутгийн хойд хэсгээр цаашдаа ихэнх нутгаар хөтлөрнө гэж цагуурийн байгууллагаас мэдээлж байна. Одоо ойрын өдрүүдийн цагаарыг мэдээг танилцуулъя. Өдгийн шөнө 18 хэм өдөртөө 6 хэм хүйтэн байна. Улаангомч шөнө 25 өдөртөө 16 хэм хүйтэн. Хотод шөнө 15 хэм хүйтэн өдөртөө 10 хэм хүйтэн байна. Алтайд шөнө 12 хэм өдөртөө 4 хэм хүйтэн. Улаанбаатар шөнө 15 хэм өдөртөө 9 хэм хүйтэн байна. Тосон Цэнгэл шөнө 24 хэм өдөртөө 17 хэм хүйтэн. Баян Хонгорт шөнө 17 өдөртөө 1 хэм. Мөрөнд шөнө 14 хэм хүйтэн өдөртөө 7 хэм хүйтэн байна. Хатгалд шөнө 19 хэм өдөртөө 12 хэм хүйтэн байна. Цэцэрлэг шөнө 8 хэм хүйтэн өдөртөө 3 хэм хүйтэн. Хар хорин шөнө 11 хэм хүйтэн өдөртөө 6 хэм хүйтэн байна. Арва хэр шөнө 7 хэм хүйтэн өдөртөө 1 хэм. Булган шөнө 15 хэм хүйтэн өдөртөө 11 хэм хүйтэн. Дархан шөнө 17 хэм хүйтэн өдөртөө 12 хэм. Эрдэнтед шөнө 12 хэм хүйтэн өдөртөө 8 хэм хүйтэн байна. Чойрт шөнө 11 хэм хүйтэн өдөртөө 1 хэм хүйтэн байна. Скватар шөнө 17 хэм хүйтэн өдөртөө 12 хэм хүйтэн. Зүүнхараад шөнө 10 хэм хүйтэн өдөртөө 7 хэм хүйтэн байна. Зуумодод шөнө 10 хэм хүйтэн өдөртөө 4 хэм хүйтэн. Багнуур шөнө 21 хэм хүйтэн өдөртөө 8 хэм хүйтэн байна. Чингист шөнө 19 хэм өдөртөө 3 хэм хүйтэн. Баруун Уртад шөнө 13 хэм өдөртөө 4 хэм хүйтэн байна. Чавсан шөнө 12 хэм өдөртөө 3 хэм хүйтэн. Мандалговь шөнө 12 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан.
Далтан задгадад шүндөө 8 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Хам бүгдөөд шүндөө 6 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан байна. Сайн шүндөөд шүндөө 12 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Замын өдөрт шүндөө 11 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан байна. Нийслэл Улаанбаатар хотноо шүндөө 11 хэм хүйтэн өдөртөө 5 хэм хүйтэн байна. Үзэгчдээ бид та бүхэн цагийн үр дүнд мэдээллийн хөтөлбөрийн мягмар гаргийн дугаараа хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгчдэд баярлалаа.